За дахиад хэлий энэ манай Монгол улсын хувьд бол энэ сүүлийн үед энэ уул уурхайн салбар одоо эдийн засагт тэргүүлэх байр суурь гэж орж ирээд байгаа. Тэгэхээр энэс өмнө бол манай хөдөө аж ахуйн салбар бол Монгол улсын одоо тэргүүлэх салбар байсан. За тэгвэл одоо ч гэсэн энэ ач холбогдлоо алдаагүй ер нь бол эдийн засгийн одоо 2 дугаар байранд явж байгаа ийм том салбар. За тэгээд дотроо бол ерөнхийдөө мал аж ахуй, газар тариалан, хүнс, хөнгөн үйлдвэр гэдэг ингээд дөрвөн маш чухал одоо бүрэлдэхүүн салбраас ингэж бүрддэг. За тэгээд манай байнгын орон дээр бас яг энэ одоо цаг үеийн одоо асуудлыг бас маш шуурхан оруулж ирж байгаа нь дахиад одоо талархал илэрхийлье. За тэгээд бодит нөхцөл байдал бол үнэхээр хүнд байгаа. Монгол улсын хувьд бол энэ одоо малын урд өмнө байсан юм уугүй бид лав санахгүй байна. Малын гоц алдварт өвчний жагсаалтанд орсон байсан нэг өвчин асуултанд сая дахиад нэмэд орчлоо. Өхрийн арьс дуурайт өвчингээд дөрвөн А зэрэглэлийн гоц алдварт өвчин зэрэг гарчаа та. Шүлхийн хувьд бол одоо ерөөсө бараг гараагүй аймаг бол нэг 2-3 аймаг үлдсэн. Энэ бол бүр бас маш аимшигтай тоо. За дээрэс нь богийн мэлдсэн цэцэг өвчин. За тэгээд тэр дээрэс нь урд өмнө Монголд гарч байгаагүй өхрийн арьс товрууд өвчин гэдэг ийм дөрвөн өвчин зэрэг маш их далайцтай тархаад ингээд явцсан байгаа. Энийг бол одоо ерөөсө маш яралтай авч үзэхгүй бол энэ одоо өвчнүүд нэгдүгээрт ямар асуудал тарьж яах гэхээр одоо энэ малын гаралтай түүхий тэр дундаа махны экспорт бол ингээд бүр байхгүй болно гэсэн үг. За хоёрдугаарт одоо ирээн ч яг ингээд одоо өвлийн олимпиадтай ч юм уу холбоотой ингээд хаачлаа. Хойшо манай одоо гарч байгаа ганц цэг алтан булгийн яг зам дээр одоо дархан сэлэнгийн гол яг төв зам дээр энэ шүлхийн голомт гарцсан байна. Тэгэхээр энэ асуудлыг бас авч үзэхгүй бол дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагаас гаргасан журмын дээр энэ одоо хориг тогтоох хориоцор тогтоох энэ одоо улс орондын хориоцор тогтоох асуудал хүртэл энэ дээр яригдах юм нөхцөл байдал үүсчихэд байгаа. За бүр цаашлах юм бол одоо ковидын нөхцөл байдал гэдэг энэ эдийн засаг мэдээж маш хүнд байгаа. Тэгэхээр энэ гоц алдварт өвчин туссан малыг манай улсад хуулиараа устгалд оруулдаг. Тухайн орон нутагт нь одоо устгалд оруулж аюулгүй үйлдэг. Тэгэд энэний эргэд энэ одоо устгалд оруулсан малыг үнэлээд төвний үнийн дүнгийн 80-90% нь үнэлгээг нь буцааж малчтад төлдөг. Энэ их автгаарсан одоо тархацсан бараг бүх аймагчуд тархацсан байгаа малын өвчнөөс гарах ялангуяа энэ буцаад нөхөн иргэдэд үзүүлэх нөхөн төлбөрийн асуудлыг аимшигтай тоо гарнаа. Тэгэхээр одоо энэ дээр манай байнгын ороо яг ороод бас бүр ингээд яг одоо углуургаар нь яамдтаа засгийн газарт бас чиглэл удирдамжаа өгөөд хамтарч ажиллаад төсөв санхүү өндөр дээр нь ярихгүй л одоо энэ бол бүр замаа алдлаа. Юу нөгөө хуучин нөгөө вакцинтай вакцингүй төрмөр бол бүр өнгөрлөө. Тэгэхээр энэ асуудал дээр бас манай гишүүд идэвхтэй оролцоод ороод ингээд шийдэд явах нь одоо цаг үе олсон асуудал гэж ингэж бодож байна. За баярлалаа.